Ховог Монгол Оройн засаг байгуулагдсан 70 жилийн өөд зориулан бичигсэн уянгийн найруулал. Миний нутаг Ховог. Зохиогч Пүлагва, уянгалагч Б Улаан. Миний нутаг Ховог. Уулны унааргүй цэлмэг, усны бүлэнхэргүй цэгээн, агаарын бузарталгүй цэвэр, талны тажиргүй өнгөлөг. Говийн цөлгүй чиглэг, дэлхийгээс хайгаад олдошгүй баян газар, дээрний амьдаргсан хүмүн өнчирдөггүй, дэргэдний байгсан хүмүн үгэрдэггүй. Бүр бүр хорны усан биш тосон, сэр сэр салхины хар биш ногоон, ариу бумбайн орон Ховог сайр, арьяа сэмплний оршигсан аюул барчдаггүй тангаж, ард иргэдний чирээ тэнгэр авуул өгөлтэй нутаг. Ийм сайхан нутагтөө үрний булаа төрхсөндөө хэмжээлшгүй баярлж явна би. Иргэнний булаад заяагдсандаа хэнээс ч илүү сайхан амьдарч байна бидэн. Тэвхэн уул дээртэй тэнгис шиг эрчис голын баруун эрэг хүртэл көлөн жигсэн сайн залуугын сүртэй сайхан морины сайр шиг харгай модон эмзартай хан сайран уулны Ховог сайрын хойд биед көхрөн сунж байхдаа түүнээ төв дунд үйл багандагсан гурван цаст оргилны мөнгөн цагаан туулга көдөргсөн өвгөн буурал жанжин шиг гурван нүүдлийн газраас дүнгээж харагдаж байхдаа өрх үзэгдэм өндөр сүрлэг өнөр баян хатан уулд ан гөрөөсний ураадын багшраад артаг тарган мал сүргэний хормойдон идшлээд амар тайван сөндөрлж байхдаа баруун талыг сахисан баатар жанжин шиг харгай модон хуйхтай харуулан цэргэн сүйр ханц шүргэм өвстэй харц ардын бүүр булгсан тэвхэн уулны хөндлөн нь униартаж көлгөө жиргэлдээд омбож байхдаа аавын сургалаар томаажиж ээжийн энэрлээр торногсон энхрээ шар үрний шиг сайрын уулын хормойд Тэвхэн уулын бэлд хатан уулыг элэгтэж эр чидлэн гайхуулсан эцгийн гагц ковин шиг баян өндөрний Ховог сайртайн зүрхний болж хамгаалагдаж хотол олонтаа шүтээний болж тахигдаж хол ойртоо алдаршиж байхдаа зүүн өмнө бид зүрхэн шиг көрөн улаан өнгөтэй зүсэлж таних аргагүй олон уурхайн онц гаралтай зүй тойноор анаагснаас илүү жиндивний эргэсэн мэргэн эмч шиг жингэн халуун ууртай авийн ганзах мөнхөд улаан аргалтын уул алсын зочноо даллаж байхдаа сэр сэр салхитай сэмжин үүлэн дарцагтай сэркэн уулны харин гийчнээ хараанд хамгийн түрүүнд тодорч хангай нутгийн даллага болж сүхэж байхдаа салтаргын адарга эхтэй өлөнхөр нуур үзүртэй тол бор худгийн хооронд торгон шараатай тосон өвстэй найман ганзах сагларгсан намуухан сайхан салврын уул нам жим налааж байхдаа гүн говийн дунд гүзээнд наалдсан көх дэлүн шиг өнчин гагц дэлүүн уулны хан оваагаар нь хангайн говийг толдож суудаг юм аа. Хоо бугугийн умдаан хотол олноо аршаан болгосон хоёр хурган тостой ховгийн голны урсгсан газартаа умд болж тогтгсон газартаа нүүр болж хөргсөн газартаа хүнс болж Ховог сайрын амьтан ургамал амь амжирлын эх сурвалж болж ховгийн хотхорын амин гол судсан горх биш гол, ус биш тос юм аа. Өвсний эм, усны аршаан 11 ховог сайртай аршин нуран хэмээгдсэн зүрх шиг сайхан зүслэн авдар чулуунаас шилээс их авгсан бургасан модон эмзартай улаасан модон ковайтай тойроо модон көлтэй намын голны ховог сайр урху харамайг өмдөлж уугаад ханашгүй.. Уудлаад баршгүй цэнхэг үснээ баян нөлгөө айраг нөөртөө цутгаж амьтан зургаан зүйлийг түгээмэл хайраар ивээж байдаг юм аа. Бүүрэл дээдэс нь буян гიშгээр бүтгсэн бурхан гуйгсан ч өгдөггүй баян газар хог сайрт. Чулуун тосон нүүрсэн шатамхай хий тэлэмтгай шороо давс цэрд мань көкөр алд бүлүр зэрэг Дэлхий Азия улсад ховор байдаг уурхайн бүлэгцийг элхэндээ тээвэрч улаан харгай хусан заг суха бэтг жултургана шарлжин өлөн цагаан өвс зэрэгнэ гишүүнэ шигэр буяа хонгор цэцэг хар хурд арц хонь жангу ам цэцэг зэрэг 300 өнгөр ургамлыг хөрсөн дээрээ көөрүүлж бугуу ирвэс зэрлэг гахай аргал гулс ан ямаа зээр тарвага хулун так чон зорхон гүрнэ кэрэм үнгэ кирис туула зэрэг ан гөрөөс орчин дээрний тоглож харцах бүргэд начин шонхор тас галуу нухс ангир тогруу тоодог төгөл жиргэнэ бүлжмөр үлэр горгул тонгшуул зэрэг живэртэн шов усундын нутагшиж ууландын сүргэлж агаартын дүүлэн амар тайван жиргэн цэнгэдэг юм аа. Тод шовн толгойдон гарч туурлаадгүй. Түрүүтэй юмн хормойдон хүрч ишгээдгүй. Тогос алтан баруун сүйд нутагласан жангарын нутаг ховх сайрын түүхтээ Төр баяр төвшин жиргэл гэдэг өвгөн нэмгэн хоёр далан бүлэг жангар хайлж далай их нутагт далан товч гэж алдаршсан учраас тэднээ амьдарч аж төрж байсан газрыг одоо хүртэл Жангарваа гэж нэрээдгсээр иргэсэн юм аа. Азия Европаг туулж алтан ясаа өгрээж ааг цусаа асгаж явсан аял барчтай цаг үед ч баян ноёноос илүү билиг ухаантай хүмнийг хүндэтгэж биширж бадар барьж гуйвуучлсан ч ном судраа баримталж шүтэж алтан дэлхийд алдаршиж ариун түүхэн үлдээгсэн өөгийн иргэнээ үлдэгдэл өөрөд түмнээ угсхаа торгод хүмнээ тасархаа сэчин ковин цэвэг доржин албат ховг сайрын 14 сумын торгодоос төр гүрэнд хүндтэй алдарт жангарч түмэн олонд хүрээлэлтэй сонгодог зохиолч түүх сударт цагааргсан эрдэмтэн мэргэд арав аравгаас нь ундран гаргаснаас дэлтрэн чинаан газар дэлхий ертөнцөд танигдаж тохмон чинаан нутаг төр гүрэнд мэдрэгдэж сансаны бүтэж саксны оршааж туул жангарт гардаг арав бумбаан орноо хүслэнгийн ордон алтан шар бамблаа одоо хүслэн биш үнэн болж ховг сайрын төв дунд дуунаа газраас дүнгээж хол ойрын зуучлагчдын жилэг бахарлыг татгсан жиргэл цэнгэлийн ордон болоод дүнгээж байдаг юм аа. Тоон та гэрт төрж тугал бүрүү хариулсан ковид төв дэлхий гаталж эрдэмсүрч тулгын гурван шийр сахиж тогоо хайс халаагсан күүхнээ төрөн алванд гавшгаалж малчдны мэргэжил эзэмшээд баяжсан тараачдны техник сураад тэнгэжсэн учраас тэнгэрцэг бариад эргэсэн хүмүн тулан муураад харьдаг тугуул хариулсан ковин туг барьж суудаг. Хүмнээ өөрийн илгаагүй баригснаа такал адил таливдаг гуайгаа танаас нуулгүй хэлдэг хар бор санаангүй бурхан сэтгэлтэй хор шор зайл мэхгүй хонь шиг номхон сайхан зантай ховг сайрын ард түмэн маань үсэн шиг цагаан сэтгэлээр нь ах дүү үндэстэн нуттай бэлхэмдэж үнэн шударга үйл сайр нь нутг усаан хөгжүүлж төр гүрэндэн зүтгэлтэй түмэн олондаан итгэлтэй малны зүс нэгтэй үржигсэн көмөсний үг нэгтэй найрамдагсан танаа манаа гэж илгадаггүй тамнан таван судсан шиг тангарагтай сайхан нутг юм шүү. Килийн нутг ховг сайр минь хийтэн дулаан уур амьсгалын завсарт байдаг ч ивэлтэй цагаан зудаггүй. Зөндөө улаан гангаа. Хавартуу хавсраа салхины салхилсан ч ханцтай ногооны сэнсэлж байдаг. Намартуу нарнаа илж эрт харьдаг ч найдаг ногооны нялхарч айраг найргаар халгилж цалгилж байдаг учраас өгдөг юманд орчны таталдаггүй. Авдаг юманд аль хайн дэлэгдэггүй. 10 цагааны дэлгэргэсэн авал өгөлтэй нутаг 10 харны арилгасан аюул барчдаггүй сайхан газар юм шүү, хов сайр минь. Өвөх дээдсийн минь олонгаан чангаладаг завгүй, орондаан хэвтдэг цолионгүй, орчлон дэлхийг тойрч тогийлж яваад олгосон өлзийтэй сайхан буйр. Орайлон чөтгөр арилдахай гэж оронгийн өвөр хатгаж суугсан ариун тагшин сүйр ховг сайр минь хол ойрын ховдог сэтгэл хорон санаанд өртөлгүй. Олноос аяан сахиусан өршөөгээд онгон дархнаар нь бүрэн бүтэн байгаасай. Үнэн шүү, үнэн. Үлгэр түүх биш. Үзсэн сонссоны хуульвар биш. Үнэн худлаар тааруулгасан өрөө нэгэн овоо ч биш. Учиртай утгатай, ултай үндэстэй, кэлгэсэн кэдэн ам үгийг минь уншсан бүхэн бодож үз, сонссон хүмүн сургуулж чимээн, очихсон хүмүн эргэж тойр, суусан хүмүн сэтгэж сэгээрээрэй.